Хоёрдугаар 60-ны харагчин үхэр жил. Их хааны зарлигийг тосготун. Өвөө. Энэ жил өвсний шим арай л эрт гүйцээ юу дээ. Ээжтэй хүн үхдэггүй гэж үгтэй. Эвээ минь гэж ямар амьтны үр юм бол та. Би өвгөн оцтой уулзахаар ирсэн гэмгүй хүн байна. Надаас битгий. Задлан иднэ гэж явцгаасаа. Миний аймь өвгөн отолчийн гарт байна гэдгийг чи ухаарж байгаа биз? Манай Чонсовгийнхан Асацэлсэн баатар нямхын цогцыг чоно дидэмдэг заншилтай. Их засаг хуульд заасан ёсоор өөрт чинь мөхөөлөх ялуу авах учиртай. Бас таны цэргүүдийг тарааж бусад 10 тулад хуваарилах болно.